Аклуу энд боё. Их зориг өндөр оргинд амд үе завд гэдэг бид найсууд хүний сэтгэл төрөх гэдэг хурш хөндөрт байдаг гэхдээ нөхөд тайгоо их урлаг гэгэн үлсэд эв зүйд зүтгэдэг бид найсууд Тавдугаар сарын 6 нас найз энэ чам дөрөлтэй боллоо. Энэ бол найзах нь үүргэшүүд. Агдуу зүгээр үү? Найз зүгээр ээ. Найз сошин инедми идэл таймд шоу тогно. Тавдугаар сарын 6 нас Монголын өдөржлийн үеийн соёлын дугаард өдөр бүр харагдана. Дэшид зундаас хэштэй. Ха? Таны хааны? Тэр тийм. Нэтсүүд, юрхи ивент гэлгч баяжих зүүч. Ивент гэлгч доктор Ролс Монсемет. Яг тэний шиг боё. Смел. Чи. Ужин үйт. Урин урт. Батмух. Чи битгий ногшраараа чи. Мантуха хатл. Хөлхний. Эхний хороны. Үндгэн дар. Үндгнийхэн. Амсэн дар. Амсныхэн. Тэрчир дар. Сарын 29-ноос Монголын үлдвэрчний эмлийн соёлын төв ордон Ее бандрыг инди Ямар үргэлж
эхнэрийн зөв инээдмийн интертеймент сошин шоу тоглолт. Энэ үе продакшн найзууд төсөл үзүүлж байна. За сайн яваад ирээрээ. Гадаад төрлөө. Гадаад төрлөө бүгд бийцгүй болно шүү дээ. Гадаад иргэн. Олонсын эмэгтэйчүүдийн маяг зориулан хавар цагийн анхны инээд гүргэр хань цоошин инээд бидэр таймд шоу тоглолт 3-р сарын 5-аас соёлын дүүргэнд өдөр бүр 19 цагаас 800 үзүүлж байна. Ерхий ивэнтэд гэлч нэмэн хоолдинг. Ясми. Төрсөнгүй. Яваа. Төрсөө. Их хордоо төрлөө. Бүргэн хань хэмчээ дэмсгүйгээс тэнгэрлэг хүүхдүүд Монголд төрдгийг. Энэ Монголын эзэн бид.